За Audi Q7 гэдэг машин танилцуулж байна. 2021 оны хамгийн сүүлийн загвар байна. За тэ газрын зураг нь болохоор энэ дээрэ гарч ирж байна. За бүх зүйлээ ингээд электроноор тохируулах боломжтой. Машины бүх мэдээлэл энд гарч ирж байна. Хамгийн сүүлд эхнэр лүгээ ярьсан байна. За газрын зурга ингээд том болгочих болно. Эсвэл эдгийг ингээд тохируулчих бас болно. За энэ дээр юу? Хагатри. Одоо юм том дээвэртэй. Хоёр хүн лүкээр зэрэг гараад байх боломжтой. Я одоо энэ аа сүүдэртэж эхэлж байна. Сайн харагдаж байна. За ингээд энэ камер нь болохоор 3D байна. Хоёр хажуу талд байгаа машиныг энд байна, энд байна. Хоёр хажуу талд байгаа машиныг харагдаж байна. За энэ игнэндээ яаж зогссон байна гэдгийг бас энд харуулж байна. За яг хөдөлгөөр бас энэ ингээд харагдана. За ингээд машиныхаа бүх талаас нь харах боломжтой. 3D хөлбраар. За энэ болохоор уртлын хавтгаагаар харуулж байна. Урт хэсгийг дээрээс нь яаж харах вэ? Арын хэсэг. Арын болохоор wide angle буюу хажуунаас ирж байгаа машиныг харна. Яа. Яг 3D дээр үзье. За энэ болохоор ерөөсөө температур тохируулна. Доотл, дээтл, хүчтэй өвлөхөө, сул өвлөхөө. Энэ халуун хөвтний нь болохоор юу гэсэн ингэж энийгөр ингэж тоог тохиролчин. Уруугаараа дээш доош гүлгэл болоо. За ингэ хүрхэт бол ингэ яг канавт арж байгаа юм шиг мэдрэмж төрдөг. Дугуйрад. За энэ болохоор гаражийнхаа унтраалгыг тохируулж болно. Гараж онгоолгодог хаалга. А те босоо тохируулгад энд байна. Я ухрыг үл ингээл урагшаа төлөх чинь. За тог зогсой паркин дээр тавиг үл энэ дээр дараад. За урагшаа өгөөл ингээд хоошин татчихдаг байна. За маш том лүктэй гэрн тэр чихтэй. Зүг гараг харж байна. 7 оны судалтай. За дээдлээ онгойлгоц харуулъя. Бас нарны нарыг хасгалт гэл юм байна. Нарны хэсгийг буруулдаг. Я одоо яваад үзье. Хурлаа. За 3D-гээр харуулсан ч бас болно. За дээврэ хаач. За охрой. Гэлпад ахш байна одоо. За явж байгааг ингэж харж байна. Артгүй байхгүй. Ади дираса. За гараачуд GPS дээр нь тавьчи. Та хурд өвчл янзтай байна.
За одоо өдрийн гэрэл мэдрээ тодорч хэлсэн байна дэлгэцэн. Та энийг бүтэн өөрийн болгох боломжтой хүсэн мэдээлэл гаргах боломжтой. Яа.